Түүн нэгтээ ядарч зүйлдэд хэрсэн хүн хаалган дээр төсөлд хүлээж байлаа. Хүн нэг аваа. Таныг цаг тэр их мөнгө өгдөг юм бэ гэж асуужээ. Тэрэд энэ чамд хамаагүй гэж хэлсэн хэлээ. Гэхдээ аав хүн мэдмээр ээ гэж хүн шалав. За яг хоо 500 доллар болсон. Хэмээн хариллаа. Эхлээд та түгэн надад 300 доллар өгөөч гэх юм. Аав нь ашиггүй болж чиний дээр хэрэгтэй хэрэггүй янз бүрийн юм чинь зарцуулах хэлийг мөнгө надад алга. Өрөнд ороо хаалгаа хаа гэжээ. Хүн ч нэг өрөнд ороо хаалгаа хаа. Аав нь ч уртайгаар энэ хүүд яаж ингэж зоригтой асууж байна гэж боджээ. Удахгүй тэрээр хүүдээ уулаад мөнгөөр яах гэж байсныг асуугаагүйгээр томлаа. Магадгүй үнээр хэрэгтэй ч байсан юм билүү гэж бодоод хүүгийнхэн өрөнд ороо унтаж яануу гэд хүн үгүй гэж хариулав. Мэн 300 долларыг ав. Түрүү муу хайшилсан нэг минь уучлаарай. Өнөөдөр их хүнд өдөр байлаа. Гэжээ. Хүн байсаа баярлаа аваа гэж орон доороо бутхай мөнгө хадгалдаг хайлгаа гарan аавыгаа царайчлан хараад мөнгө удаан хэвчэн толов. Аав нь мөл уулаж чамд мөнгө байсаар битгий яг надаас мөнгө авч байгаа юм би. Чиний тоглоомд орсон надад байхгүй гэж хэлэв хүн. Аваа би тантай хамт баймаар энэ 500 доллар таны нэг цагийг авч болох уу гэжээ. Хаалт болон баярлаа.